Сайн байцгаана уу? Өдрийн мэндийг хүргэе. За, ингээд бидний 7 дугаарын хайрцаг маань Сэлэнгэ ус одоо хэвлэлийн газар хүрэлцэн ирээд одоо бид нар хүлээж авахад бэлэн байна. За, ингээд Сарнаг эмэгтэй нөгөө 31 хүүхдийг өөр дээр өсгөж хүмүүжүүлээд бас хүүхдийн нөгөө ирээдүйн төлөө бас сайн сайхан хийж байгаа. За, дээрээс нь эдгээр хүүхдүүд бас гэр орондоо болох те асрамжийн цаашид бас очин дахиад хүүхдүүд нэмээд асрамжийн газарт одоо болоход нь бас нөгөө асрамжийн газрын барилга барихад нь имжлэг үзүүлэх зорилгоор ингээд хандивын хайрцаг маань аялж байгаа маань байгууллагуудаа. Тэгээ манай дээр бас ерөнхийдөө хандивын хайрцаг маань 7 хоногийн хугацаанд аялсан байгаа. Тэгээ өнөөдөр ингээд хандивын хайрцгаа хүлээлгэж өгөх гэж байна. За, тэгээ цааш бас нөгөө бусад Монголын бас компаниуд бас иймэрхүү одоо хандивын арга хэмжээнд сэтгэхтэй оролцоорой гэж уриалж байна. Бид одоо хандивынхаа хайрцгийг задлаад хамтдаа тооллоо. За, нийтдээ 61 840 төгрөг буюу 247 тоосохны мөнгийг одоо Сэлэнгэ прессийн хамт олноос бидэнд одоо хандивлаж байна. За, ингээд бид бүхэн энэхүү мөнгийг мөнгөн дүнгээр нь хаан баганыхаа одоо дансанд тушаагаад тэгээд цаашдаа одоо дараа дараагийн байгууллагуудаар бас ингээд аялах болно. Тэгээ сайн ус бүхэн дэлгэрэх болтугай. Сарнай хүүхдийн төв бүтээн байгуулалтын аян та бид боломжоо нэгтгэн сайн улсыг хамтдаа бүтээж Сарнай хүүхдийн төвийг хамтдаа байгуулцгаая.